За сайн байна уу? За соосон бичлэг энэ удаагийн бичлэгээрээ би Орсын холбооны туг доороос оролцож Хашад Хөрсөвгийн талаар ярьж өгнө. За сайн байна уу? Цоошин бичлэгтээ давтан мэрэл энэ удаагийн бичлэгээр би Орсын холбооны уран гулагч Саша Төрсөбой буюу Александра Төрсөвгийн талаар ярьж өгнө. Өмнөх бичлэгээр Камила Валиевагийн талаар ярьж гсэн бол энэ удаа түүний багийн хамтрагч сайн найз Александра Төрсөвгийн талаар ярьж өгнө. За Александра Төрсөвгийн жинхэнэ нэрийн Саша Төрсөбо гэдэг буюу Олимпийн мөнгөн медальт маш чадварлаг уран гулагчийн талаар ярьж өгнө танарт. Тэгээ энэ хүн уран гулагч нь Бээжингийн өвлийн олимпиор бас айгүй бас чуугаан дэгдээсэн гулагч байгаа. Бээжингийн олимпиор орохоос өмнө түүний өмнөх амьдрал нь ямар байсан, Саша гэдэг хүн ямархуу хүн байсан гэдэг танарт ярьж өгье. Саша нь болохоор доороо хоёр төвтэй Эгер болон Иван гэдэг хоёр төвтэй. Тэгээ аав нь болохоор жуудагаар хичээлдэг, ер нь жуудагийн тамирчин байсан. Энэ нь болохоор бас тамирчин байсан. Ер нь л айгүй тамирчин гэр бүлд өсөж төрсөн гэсэн үг. Саша нь болохоор найз залуутай байгаа. Түүний найз залуугийнх нь нэр нь Марк Кондрактюк буюу яг бас Орсын албаны уран гулагч байгаа. Энэ хоёр баг үерхэд 2-3 жил бас болж байгаа байх. Ер нь маш удаан үерхэж байгаа. Эхлээд их нуугаад байдгүй, мөсөн дээр ч хөтл ингээ бибиндээ тэрвэлдээд ер нь айгүй тийм үерхлээ нуудгүй. Ингээд хүмүүсийн дэргэд ч гэсэн ингээд үерхэж байгаагаа зарлаад private relationship-тэй бишэл гэсэн үг аахгүй. Ер нь бүх хүмүүс мэддэг хоёр хос байгаа. Саша нь болохоор Этери Тутберизе гэх багшийн доор нэлээд олон жил байсан. Жохноос ахуулаад Этеригийн доор гулгаж исэн. Саша маань багаас хэлсэн байгаа. Евгений Плушоко гэж та нар сонсч исэн байх. 2002 оноос 2014 оны хооронд Олимпиад 4 удаа оролцсноос 2-т нь төрүүлээд 2-т нь амын үздэж байсан. Авиат тамирчин байгаа. Тэгээд энэ багш дээр нилээ удаагүй буцаад Этеригийн баг руу орсон. Тэр Этеригийн багт байжгаад Евгенийн баг руу ороод буцаад Этеригийн баг руу орсон гэсэн. Яагаад дунд нь ингэж коучоос хэлсэн бэ гэхээр Этеригийн зааж байгаа сургуульд нь хатуу чанга байдаг. Ер нь бүх уран гулагч нар ч гэсэн хэлдэг Этеригийн хэлүү чанга байдаг. Этери нь болохоор айгүй тийм чанга хатуу багш. Тэгээд энэ айгүй бас хатуу чанга дэлгэн мэдэр барьдаг. Яагаад гэх юм бол маш агаар дээр дөрөв үсрэхийн тулд хүнхэн жинтэй байх хэрэгтэйгээд хоолын дэглэм айгүй чанга бариулт юм билээ. Ер нь тэрнээсээ болоод коучээс хэлсэн. Тэгээ буцаад удаагүй Этеригийн баг руу орж исэн байгаа. Энэ хүн болохоор амжилтуудаас нь дурдсан бол нилээдгүй олон амжилтууд байгаа. Гэхдээ би танарт яг нэг чухал чухал маш том том гэсэн амжилтуудыг хэлье. Олимпийн мөнгөн медальтай, дэлхийн аварга шалгуурах тэмцээнээс хүрэл медаль, Европын хүрэл медаль, Орсын албаны аварга шалгуурах тэмцээнээс мөнгөн медаль, өсвэрийн 2 удаагийн аварга, quad luge бас flip toilet өсвөрлөлтүүдийг нэг competition багтаасан анхны эмэгтэй уран гулагч. За Сашаг болохоор фенүүд нь ер нь дэмждэг, ер фенүүд гэлтгүү ер нь чиг орос даяараа бүгдээрээ Сашаг мэддэг. Тэгээд Сашаг юу гэж хочилдог вэ гэхээр за Саша Төрсөбо гэж хэлдэг. Хоёр дахь нь болохоор quad queen гэж хэлдэг. Одоо үсрэлтийн хатан хаан гэсэн үг. The first woman in the history of figure skating to perform a quad luge, quad flip and quad toe luge. The quad queen. За тэгээ гуравт нь болохоор Russian rocket буюу Орсын пуужин. Онд Бээжингийн Олимпик болно. Тэрнээс өмнө Орсын албаны улсын аварга шалгарах тэмцээн, Европын аварга шалгарах тэмцээн хоёр маш том тэмцээн болсон. Орсын албаны тэмцээнээс Саша маань 2-р байранд, Европоос 3-р байранд орсон. 2022 оны өвлийн Олимпиад оролцох эрхээ авч ирсэн байгаа. 2022 оны өвлийн Олимпиро Анна, Камила, Төрсөво гэх гурван охин явсан байгаа. Орсын албаны улсаа төлөөлөд явсан гэсэн. 2022 оны өвлийн олимпик боллоо. Эхлээд тим ивент эрхэлдэг. За тим ивент дууслаа Орсын албаны улс 1-р байранд чагсан. За түүний дараа өдрөөр эмэгтэйчүүдийн аварга шалгарах тэмцээн болно. Энэ бас маш чухал өдөр. Бүх гулагчдын одоо хүсэн хүлээсэн өдөр. Яг бол олимпикт 4 жилд 1 удаа болдог учраас одоо энэ тамирчдын хувьд маш сэтгэл зүйн хувьд ч гэсэн ер нь амар тогтвортой байлгах хэрэгтэй. Яг тим ивент болсны дараа Камила ер нь айгүй сайн голгсон байхгүй. Тэгсэн чинь хүмүүс ингээл шуугаад ирсэн. За энэ ингээл
допинг хэрэгжлээ, тим хэрэгжлээ. Одоо энэ цааш Олимпиад орох уу, орохгүй юу гэж тэргээр чи боо юм болж байгаа байхгүй тэр Олимпиад. Одоо амар олон мэдэнүүд гараад одоо дэлхийд аяар боо юм болж байгаа байхгүй. Одоо Монгол ч гэсэн бас боо юм болсон. Тэгээд Камилагийн хувьд сэтгэл зүйн маш хэцүү байгаа. Хажууд нь бас хоёр уран гулагч гулгажаа. Тэр хоёрын хувьд ч гэсэн маш хэцүү байгаа. Багийнхын нэг охин нь ингээд ингичээд байгаа чинь тэгээд энийгээ явж иж болохгүй байсаа тийм эсэ тээ. Тэгэхээр бас хамт сэтгэл зүйн хувьд бас хамт ингээ хохирч байгаа. За ер нь уран гулгалт нь богино үзэлбэр, чөлөөт үзэлбэр хоёрын нийлбэр дүнгээр оноо нь гардаг байгаа. Эхлээд богино үзэлбэрээ тавьсны дараа маргааш нь чөлөөт үзэлбэр нь болдог. Тэгэхээр эхлээд богино үзэлбэрээ тавьсан байж тарааш тий. Рэнк нь ер нь айгүй өндөртэй байдаг. Аннагийн хувьд бол рэнк 1-тэй явдаг. Сааша болохоор рэнкийг 2-тэй явдаг. Энэ хоёр нь яг 1-2-тэй явдаг байхгүй юу ер нь дандаа. Одоо богино үзэлбэрийн дүн гарч байгаа шүү дээ. Ингээд оноо дүн. За 1-дүгээр Болива, 2-дүгээр Шепанкова, Хусова гэсэн. За богино үзэлбэрийн дараа чөлөөт үзэлбэр болж байгаа. А богино үзэлбэрийн оноогоороо маргаашын чөлөөт үзэлбэр дээр хидэд гарахаа шийднэ. Тэгэхээр яг нөгөө хоёроос жоохон доогуур оноотойгоо учраас Төрсөва хамгийн түрүүнд гарсан гэсэн. Чөлөөт үзэлбэр дээр Саша маань 5 квад хийж дэлхийн рекордыг эзэмшсэн. Түүний оноо нь 177-113 оноо гарч 1-дүгээр байранд бичигдсэн. За мэдээж өөрөө 5 квад эзэм чинь өөрөө мэдээж алтан медальт хүрчлээ гэж бодсон боловч түүний араас Анна буюу одоогийн Олимпийн авраг гарч ирж үзүүлбэрээ үзүүлээд 1-дүгээр байранд бичигдээ. Сашагийн хувьд энэ оноотой эвлэрч ирүүлж чадахгүй байгаа. 1-дүгээр байранд Олимпийн аврагаар Анна Шапанкова тодроод 2-дүгээр байранд Төрсөв орсон. Тэгээ 3-дүгээр байранд Япон улсын уран гулагч ороод тэгээ 4-т Камил орсон. Тэгээ та Камилад юу тохиолдсныг бас мэдхийг хүсэх юм бол миний өмнөх бичлэгийг үзээрэй. Энэ удаа би Сашагийн талаар ярьж байгаа учраас Сашаруу илүү голлон ярих болно. Чөлөөт үзэлбэр дуусны дараа амар ингэж уйлаад амар ууртай тийм камерын дунд төрцсөн байгаа. Уйлж явахдаа ингэж хэлсэн байгаа. Гэж хэлсэн байгаа. Яг нөгөө камерын дунд төртөөд тэгээ нэтээр бас нилэн шууган дэгдэж исэн. Өснийхөө хажууд ингээд бүх багш нь ингээд Сашараа хурж ирээл зүгээрөө гээл зүгээштэй ингээд чи ингээд Олимпийн медальт хурж штэй гэдгсэн. Саша үгүй би ингээд бүгд л ингээд алтан медаль авдаг. Би ерөөсөө үгүй гэдэг гэж байгаа байхгүй. Тэр нь юу гэж аваа гэхээр Болива Европын авраг болж исэн, Орсын авраг болж исэн. Анна болохоро дэлхийн авраг болж исэн. Орсын хоёр удаагийн авраг. Энэс ингээд дандаа авраг гэдэг байхгүй. Сашаач мөн авраг болж исэн ч гэтээ 2022 онд ерөөсөө чадаагүй. Тэгээ эндээ хэлчихэхгүй. Бүгд л ингээд авраг болдог. Би ерөөсөө биш. Би дандаа 2-т эсвэл 3-т тэ ингэж би эсэн бол нэрэл Сашаач шиг байх зэв. Үнэхээр ингээд бэлдсний эцэс ингээд үнэхээр сайн үзэлбэр үзүүлсэн ч ингээд 2-т орох юм бол би нэр үнэхээр үйлнэ. Тэгээ Аннагийн хувьд Сашаатай маш сайн найзууд. Хамт бэлтгэлээ яадаг, багаасаа хамт бэлтгэлээ хийж өссөн, хамт юм ярьцж өссөн. Ер нь айгүй сайн найз тахгүй юу? Олимпийн авраг олцсон юм чинь ингээд баярлаад үйлх батл ингээд хоёр багийн хүн ингээд аим хэцүү байдалд орсон байгаа. Саша тэнд үйлээд, Камила ч гэсэн ингээд сэтгэл гутралд орсон. Тэгээ Ана ингээд яг яхаа мэдхгүй ингээд бүдэн дээр ингээд аим хөөх амт суугаал ингээд тэгэл бараг 10 минутын дараа ингээд за би ингээд Олимпийн авраг олцлоо гэж хүмүүстэй тэмрэлцэж исэн. Яг энэ явдлаас хойш Анна Төрсөв хоёр нэг би бинтгий таараачгүй юм яриачгүй байх гэж би бодож байгаа. Тэгээ энэ хоёр ингээд яг Олимп дуусны дараа юм хоёрлоо яарчлах нь орчихсон байхгүй юу? Тэрнээр болохоор Саша ингэж исэн. Спорт чи не знаю, фигурное катание не может быть подруг. Гэдэ гонгтэйч энэ Орсын албаны улсын энэ гурван голгоч маш чансатай чадварлаг уран голгоч байсан. Гэхдээ үнэхээр ямар ч орны уран голгоч энэ гурав ерөөс давчдаггүй. Эхний гурван байр энэ урал авдаг гэсэн. Европын авраг дээр 1 2 3 энэ гурав. Орсын албаны улс дээр яг энэ гурав. Тэ? Ер нь яг дандаа энэ гурав ингэ явж байгаа байхгүй юу? Дандаа 1 2 3 гэж ээллээ ээжлээ орж идэг. Төрсава маань 2 дугаар байранд, Камила 4 дугаар байранд. Тэгээд нөгөө алдарт гимнастикч нь Дина Арина 2 ингэж хэлж ирсэн.
Нандад 2-3 оны дараа ярилцлаганд орж исэн. Тэрнэрээ бас ингэж хэлж исэн. Би үр дүнд сэтгэл хангалуун байгаагүй. Яагаад гэвэл би маш уурлсан. Миний урам хугарсан. Би нэг үзэлбэр 5 код төсрэлтийг хийсэн. Би энэ цаг мөчийг маш удаан хүлээсэн гэж ажилтнаа хэлж исэн. Хөсөөвөн одоо болохоор нэг амар болохгүй байгаа. Гэтэ сайхан Бээжингийн 2023 онд сайхан болсон нөө ивэнэ полишогийн багтай дотн марк контрактыг София Саша гуру хамт жүжиг тавьсан байлээ. Тэн Бээжингийн мөсөн дээр гараад угаасаа уран голголтой архихгүй нугасаа тодорхой байх. Тэгээ одоо ч гэсэн ер нь бас гулгаал явж байгаа байх. Түүнийг маш сайн уран голгоч гэдгийг түүний багийн Орсын Шинкан Аураг Акатива болон түүний найз Анна хоёрыг хоёлаа хилжсэн. Тэгээд Кативан болохоор ингэж хилжсэн л та. Не могу выделить одну, потому что у Саши просто прекрасные прыжки. 5-4 в произвольной программе это она просто написала историю. Одоо би нэг юм сонирхолтой баримтын үгэл та. Айгу тийм брэнд хөдөлгөөн те хөдөлгөөнтэй хин чашаа. Брэнд хөдөлгөөн гэх юм уу? Одоо ингээд элемент те. Энэ элемент нь болохоор яг өөр уран голч нар сайн хийж чадахгүй зөвхөн Сашагийн миний хууц болсон элемент гэж хэлж байна. За за тэгээд энэ хүү уран голчгийн талаар та нарт яриа бэлтгэхэд ингээд дууслаа. Би ингээд бас яриагаа бэлтгэж байхдаа хүртэл ер нь вау л гэж бодсон. Би бүр дахиад ер нь нөгөө Камилаг айгүй их дэмждэг байхгүй би энэ гурваас илүү. Тэгээд хамгийн түрүүнд ер нь Камилаг хийжсэн тэгээд дараагийн бичлэгээр би Аннагийн талаар ярьж өгч болно. Олимпиа аваргын талаар. Тэгээ энэ хүн ч гэсэн бас зүгээр ингээд Олимпиа аварга болчаагүй маш олон хэцүү зүйл замыг бас туулсан. Тэрийг бас санахт яриулахыг хүсэх юм бол лайка дараад subscribe дарчих юм бол би дараагийн бичлэгээр Аннаг ярина өөр бас уран голгочдын талаар ярьж өгч болдоо. За тэгээд энэ үрээд ингээд бичлэгээ дуусгая. Таалагдсан бол бүгдээ subscribe-а дараад лайка дарахаа бүү мартаарай. Бүгдээ баяртай.